За сайн байцгаана энэ өдрийн мэндийг хүргье. Өдрийн урт хугацаанд цаашдаа энэ шатхуунтай холбоотой асуудлыг нэгэнт ингээд хүндүүд ярьж байгаа болохоор энэ гал унтраах байдлаас илүү бид чинь бас нэг мөрийн хөтөлбөртөө төвш босруулах үйлдвэр байрна гэд оролцсон байдаг. 2024 онд ашиглалтанд оруулнаа гэд арт түмэндээ амлалтсан байна. Тэгээ энэ төвш босруулах үйлдвэр ер нь хизээ ашиглалтанд орох юм. Тэрний түүхийг нь хэрхэн яаж нийлүүлэх гэж байгаа. Тэгээ сая яригдаалгаа тэр нафта мафта гэл тэр бодисноодыг бид чинь импортын татвар тавьсан тийм ээ. Тэгэхдээ яг хөө тэр нь одоо тэр түлш босруулах процессд ордог эсэ. За тэгэхээр гуравт энэ Петрочайнагаас нааша түүхийг татах нь гэж ойлголоо. Тэгээ хоолоо барих юм байна гэдэг ус мэдээлэл авлаа. Тэгээ тэр нэг оролцох нэг сая 500 сая тонн түүхийг нааша татах юм байна гэж ойлгосон байна. Тэгээ эн чинь бас технологийн их нарийн юм байна шүү дээ. Тэр чинь нэмэх 30 градусын дулааныг барьчиж тэр нэг түүхийд чинь шингэн хэлбрээрээ наашаага орж ирэх юм байна л да. Тэгээд тэр Петрочайны олборлож байгаа хэмжээнд нэг жилийн 650 мянган тонн олборлох юм байна. Барьж байгаа голон сая 500 мянган тонны хоолой барьж байгаа юм байна. Тэгээд ер нь энэ хөрөнгө оруулалт нь оновчтой хэсэг тэр нэг бас тодруулчмаар байна. Одоо өнөөдөр чи мэдрэг яг энэ төвчлийн асуул ярьж байна. Одоо ингээд үдээс хойш төмөр зам асуулыг ярих юм байна. Тэгээд энэ цаашдын логистикийн энэ хангах нээлт асуулыг хэрхэн яаж төлөвлөж байгаа. Төвчлийн үйлдвэр баригдад дуусчихсан дараа одоо хангамжийн асуултуудыг шийдэх юм уу гэдэг нэг юм гурван асуултыг л асуучмаар байна. Яг одоо бид нар бол яг өнөөдөр бол AI2 дизел түшгэл энэ яг богино хугацааны л асуулт юм. Богино хугацааны үнийн шокын л асуулт гэхээр 24 онд үйлдвэрөө баригдаж дуусах юм уу гэмүү юм. Бид чинь том том мега төслүүд яриад байдаг. Нэг бол одоо зах зээл үнээс нь 5 дахин илүү үнэтэй барьцсан байдаг. Нэг болохоор мухар төмөр замууд бариад байдаг. Тэгээ одоо сая энэ хоолон асуудлыг бас сонссон чинь тэр нь бас л наашигаа тэр түүхийдээ татах нь нэлээд хүндрэлтэй юм дуулдна лээ. Тэгээ тэр нэг төмөр зам өмөр замаараа шийдэж болоогүй юм уу? Ер нь бол ингээд мега төсөл гэдэг маань өөрөө маш сайн судалгаатай тэг зүтэл хийдэг л ажлууд шүү дээ. Тэг ингээ хараа бахаар ингээд манай их их мега төслүүд бүгдээрээ л дампуурлж шүү дээ энэ бол. Баахан мухар төмөр зам холболтын цэггүй. Тэгээ одоо цөмөр замаа барьсан дараа холболтын цэгүүдэд хийдэг. Тэг эн чинь одоо энэ нат нийт босгох үйлдвэр чинь төмөр замтайгаа ч холбоотой ханган нийлүүлэлтэйгээ ч холбоотой. Тэг нэлийн том экосистем байгаад байгаа байхгүй. Тэг энэ тал дээр нэг мэдээллүүдийг нэг сонсчмаар байна. Баярла. А гав их гişний асуултанд Ганбаатар сайд хариулад нэмж ажлыг хэсгэрүүлэх аа. За Ганбаатар сайд хэлж хариулах аа. За. За гав их гişний болгоомжлол бол 100% зөв үү? Ер нь өөрөө чи авсан мэдээлэл бол зөв байна. Төршний үйлдвэр 25-аас 26 онд ашиглалтанд орно гэсэн юм төлөвлөгөөтэй байна. Алтан цэцэг гээд гүйцэт захирал байгаа. Гүйцэт захирал их хурал дээр тодорхой мэдээллүүдийг бас өгөөл байсан харагдсан л да. Бид ихэд бас сайд болоогүй байсан. Ер нь бол хоолоогоор явуулна гэдэг шийдвэр гараад хоолоо дээр нь тендер зарлагдаад компани шалгараад явж байгаа. Таны хэлж байгаа үнэн халаагаад явуулах хэрэгтэй. Тодорхой зайнуудад одоо тэр халаах одоо тийм механизмуудыг хийх хэрэгтэй. Ер нь манай тас тийм яг өтгөн талтаа гэдэг тийм тайлбарыг одоо гүйцэтгэх одоо засаглал нь хилдгийг. Гэхдээ бид энэ одоо олон зүйлүүдийг давн туулаад өөрсдөө бас нэвт боловсруулах үйлдвэр хийгээд хараат биш болоод ингээд урт хугацаагаа хараад явах нь зөв өг ч уулархаа яам. Таны ч гэсэн үгэнд гарлаа. Тэр бол зөв. Гэхдээ мэдээж хүндрэлүүд бол байна. Хүндрэлүүд ч байна бас бас олон талаас нь харах одоо зарим зүйл хүмүүс бас явуулахгүй байх бас хамаа замбраагүй янз янзын ярих тийм тохиолдлууд ч байна. Мэдээлэл бас жоохон гойвлсан маягтай асуудал тандах.
За тэр сая 500 тонн байна. Петрочайна чин хүрхгүй байна гэдэг асуултанд хариулахад бол нийг Петровс компаниудын тодорхой талбаанууд дээр сайн үр дүнгууд гарч байгаа. Ер нь бол бүтээгдэхүүн угаах гэрээгээр засийн газар нэлээд олон компаниудтай одоо гэрээтэй хамтраа ажиллаж байна. Хайгуулын төвшөнд. За энэ төвшөндөө бол бас Монголд бол тодорхой нөөцөд бол байна. Тэндээ бид найдвар тавьж байгаа. Сая сая 500 тонн гэдэг мэдээлэл бол зөв. Гэхдээ хүндрэлүүд бол байгаа. Тодорхой хариулсан байх гэж бодож байна. Манай газрын дасны газрын дарга бас нарийн мэдээллүүдийг өгчөө гэж бодож байна. Дарга зөвшөөрүүл. Баярлалаа. За асуултанд ажлын хэсэг нэмж хариулъя. 83 дугаар микрофон. Өөрийн нэр албан тушаалаа хэлээд асуултанд хариулъя. За гавь гишүүний асуултанд хариулъя. Уулархонд үйлдвэрийн амны газрын цэсний бодлогын газрын дарга 2. За Петрочайна компани олборлолттой холбоотой асуудлууд бол ерөнхийдөө бас тодорхой хэмжээнд нөхцөл байдал байгаа. За газрын босруулах үйлдвэрийг ашиглалтанд орох үед 1.5 сая тонн газрын тосоор одоо хангах асуудал дээр бол одоо уулархонд үйлдвэрийн ам бас нэлээд анхаарч ажиллаж байна. А үүнтэй холбоотойгоор үүсэж байгаа асуудлуудыг бас танд нэг хэлээд өгье. А нэгдүгээрт бол ер нь цахилгааны эрчим хүчний асуудал маш тулгамдж байгаа асуудал байна. За хоёрдугаарт бол ерөөсөө орон нутгийн эсэргүүцэл ард иргэдийн эсэргүүцлийн асуудал бол одоо нэлээд тулгамдаад байгаа асуудлууд байна. За үүнтэй холбоотой түрүүн бас Ганбатар сайдын хэлсэн дээр Петроматад гэж компани яг Петроматад 20 талбай дээр бол одоо үйл ажиллагаа эхэлсэн. Ашиглалт руу одоо шилжих процесс нь бол явагдаж байгаа. Энэ компани одоо үйл ажиллагаа эхлэхээр бас тодорхой хэмжээнд нөөцийг бол бид нэмэгдүүлнэ гэж харж байгаа. За мөн ялгаагүй орон нутгийн эсэргүүцэлтэй тулгараад байгаа. За үйлдвэрийг түүхий дээр хангах асуудал дээр бол газрын тус боловсруулах үйлдвэр болон одоо уулархан хүнд үйлдвэрийн яамнаас хамтарсан байдлаар судалгааны ажлууд бол хийгдсэн байдаг. Энэ дээр төмөр зам, автомашин болон шугам хоолойн одоо тээвэрлэлтийн арга одоо механизмуудыг бид нэр судалж үндсний үндсэндээр хамгийн одоо зөв шийдэл нь бол газрын тус боловсруулах үйлдвэр рүү одоо шугам хоолойгоор нийлүүлэх нь нэгж бүтээгдэхүүнийг тээвэрлэх хамгийн одоо бага зардалтай дээрээс нь байгаль орчиндөө одоо ээлтэй ийм одоо шийдлэн байна гэдэг дээр бол одоо шийдвэр гаргасан. За тосны өтгөн гэдэг асуудал дээр бол одоо парафин өндөртэй учраас бас жоохон өтгөрөх тийм одоо нөхцөл байдаг учраас энийг бол одоо халаах системтэйгээр одоо энэ хоолойг одоо барьхаар төлөвлөж байгаа. Хоолойг барьхаар бол одоо хятадын компани сонгон шалгуулалтанд оролцоод тэнцсэн. Энэ компани бол одоо үйл ажиллагаагаа эхлүүлсэн, зураг төслийнхээ ажлыг эхэлсэн одоо ингэж явж байгаа гэдэг танд хэлье. За хариулт туслаа хэрлээ. Гишүүд асуулт асууж хариулт авч